Христ дотор хэн байх ёстой вэ? Суралцвал өөрийн дотор байгаа өөр нэгэн нүү өөрөө юу гэдгээ ялган таних чадвартай болох юм. Хэрвээ хэн нэгэн Христ дотор байвал тэр шинэ бүтээл мөн. Бүгд шинэ бүтээл юм. Хуучин юмс өнгөрчээ. Харагтун цэвэр шинэ болсон байна. Шинэ бүтээл, шинэ эхлэл, шинэ боломж, шинэ хүчин, шинэ хүсэл. Энэ бүгд шинэ болж байна. Одоо энэ үнэхээр боломжтой гэсэн үг юм. Христ дотор амьдрахаар ирэх үед бүх юм боломжтой болж байна. Тиймээс бидэнд ойлгоход туслах хит хитэн жишээг би ярих хэрэгтэй байна гэж бодсон. Тэгэхээр Христ дотор байх гэдэг нь ямар утгатай вэ? За, та магадгүй дэлхий дээр 20, 30, 40, 50 жилийг өнгөрүүлэх бах. Гэхдээ та энэ замбраагүй байдал дунд сайн үндэс суурай тавьсан гэдгээ баттай мэдэж байна уу? Таныг энэ байдлаас өөрийгөө гаргаж чадсан эсэхийг би мэдэхгүй л дээ. Энэ байдлаас би өөрийгөө гаргаж чадна гэж бодохгүй. Бидэнд ариун сүнсний тусламж хэрэгтэй байна. Тэр бидний энэ байдлаас гаргаж оронд нь бид нэгүслэр аврагдахын тулд өөр нэг зүйлийг бидний дотор суулгана. Жухамдаа энэ нь бид Иесус гэж хэм болох тэр нэгэн хэлсэн зүйлээ хийсэнд нь бид итгэхээс гадна бид аврагдахын тулд юу ч хийх шаардлагагүй гэсэн утгатай юм. Та хэрв тэр нэгэн таны төлөө нас барж үхлээс дахин амьсанд та итгэж чин зүрх сэтгэлээсээ итгэж амаа нэг нүглээ улайхаваас та аврагдах болно гэж би бэлтгэлсэн байдаг. Тэгээд таныг аврагдсан яг тэр мөчид та өөр амьдралаар амьдрна. Амен. Ийм л хурдан. Энэ үнэн бараг дэндүү сайн зүйл. Хин зөв оюун бодолтой байж нэг сарнаас нөгөө сав руу урагшаа тэмүүлэн үргэлжлүүлэн цаг үргэлж өсрөх вэ? Таныг удаа энэс үсрээд гарчглаа гэхэд дараа нь буцаад Христ дотор байх хэрэгтэй. Гэхдээ бүхий л ажил чинь зөв хийгдэхин тулд тэнд ямар нэгэн зүйл болдог. Христ дотор байх хугацаанд эдгээр бүх зүйлүүд нь боломжтой болдог. Та бол шинэ бүтээл, шинэ эхлэл, бүх зүйл шинэ, хуучин юмс өнгөрсөн, цоо шинэ эхлэл. Бүгд эдгээр шинэ бүтээлүүдийн бодит байдлууд юм. Бид Христ дотор Бурхны шударга байдал, тэр бидний хэрэгцээ зүйлэр мэн хангах болно. Бид Бурхнаар туслагдсан, авьяас чадвараар өрөөгдсөн. Энэ бүгд үнэхээр гайхамшигтай. Бид энэ тухай сүмд ирж сонсоод үнэхээр их баярлаж хөөрөх болно. Тэгээд бид гэртээ харна. Бид энэ ажлын алинч хийж чадахгүй юм шиг санагдаж байна. Амен. Хүмүүс бидний үг яриа хичнээн чухал болох талаар сануулгыг бид сонсож байна. Тиймээс бид гэртээ хараад юрдөө бүх сайн сайхан ажлуудаа хийх шийдвэр гаргана. Энэ хязгаарч биелж байгаагүй. Биелэх хүртэл бид үндэс суурь хангалттай сайн болгох хүртэл альвэ энэ шинэ амьдралд үндэслэгдэж газар та сайн бат бих бол.